Hi, Ундраа. Hi. За, нэгдүгээр сарын шилдэг тосонд баяр хүргэе. Баярлалаа. За, нэгдүгээр сард нийт хэдэн төгрөгийн борлуулалт хийсэн бэ? За, нэгдүгээр сард 1.2 тэрбумын борлуулалт хийсэн. За, нийт хэдэн худалдааны гүйлгээ, хэдэн түрээсийн гүйлгээ болсон бэ? Гурван худалдаа, 14 түрээсийн гүйлгээ. За, нийт комиссны хэмжээ хэд байсан бэ? Компани руу 20 сая, гар дээрээ 10 сая гэсэн. За, баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа. За, 20 минут. За, 20 минут. За, нэгдүгээр сарын шилдэг тосонд баяр хүргэе. За, баярлалаа. Нийт нэгдүгээр сард хэдэн төгрөгийн гүйлгээ хийсэн бэ? Нэгдүгээр сард нийт 2 тэрбум гүйлгээ хийсэн байна. За, хэдэн худалдааны гүйлгээ, хэдэн түрээсийн гүйлгээ хийсэн? 10 худалдаа, 3 түрээс. 3 түрээс. Нийт комиссны хэмжээ хэд байсан бэ? Комиссны хэмжээ нь 34 сая. Гар дээр авч байгаа хэмжээ хэдэн? Гар дээр авч байгаа хэмжээ маань 27 сая төгрөг. 24 сая. За, амжилт хүсье. 20 дугаар сард амжилт хүсье. Баярлалаа. Хай, Болтмаа. Хай. За, нэгдүгээр сард нийт хэдэн гүйлгээ хийсэн бэ? Нийт дөрвөн гүйлгээ хийсэн. Нэг худалдаа, гурван түрээс. Борлуулалтын хэмжээ хэд байсан бэ? 900 сая төгрөгийн борлуулалт хийсэн. За, гар дээр авсан комиссны хэмжээ хэд байсан бэ? Комиссийн гар дээр нийт 30-аад саяас нэг 14 сая, 15 сая гар дээр авсан. Хоёул агентаар бол ажиллаад хэр удаж байгаа вэ? Одоо яг 2 сар болж 2 2 3 дахь сард орж. 3 дахь сард орж. За, 2 сард амжилт хүсье. Баярлалаа. Хай, Сара. Хай, сайн уу? Нэгдүгээр сарын шилдэг тосонд баяр хүргэе. Баярлалаа. За, нэгдүгээр сард хэдэн төгрөгийн борлуулалт хийсэн бэ? Нэгдүгээр сард нийт 1.6 тэрбумын борлуулалт хийсэн. Хэдэн төгрөгийн комиссион авсан байлаа? Нийт 38 сая комиссион авсан. Гар дээр авсан хэмжээд? Гар дээрээ болохоор 13 сая гараг ер нь бол гар дээрээ авсан. Нэгдүгээр сард нийт хэдэн гүйлгээ хийсэн бэ? Нийтдээ 5 гүйлгээ, 5 худалдааны гүйлгээ хийсэн байна. 5 худалдааны гүйлгээ. За, нэгдүгээр сар цөөр хагас ажилласан шүү дээ, тэ? Ерөнхийдөө хэр санагдсан бэ? Яаж юм? Ер нь бол тий 12 сард нэлээд сайн ажилласан. Тэр одоо гүйлгээнүүд маань нэг сард нэлээд сайн хаагдсан. Банкаар орсон байсан гүйлгээнүүд ч гэсэн ер нь нэг сард хаагдаад явсан. Тэгээд бас нэг сард аялсан ч гэсэн ингээд цолтой агентуудынхаа шилдэг болсон. Sky Office-ийнхаа цолтой агентууд шилдэг болсон, маш их баяртай. За, 2 дугаар сард амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. За, сайн уу, Маяа? Сайн уу? За, 24 оны 1-р сарын Remax Mongolia-гийн шилдэг агент болсонд баяр хүргэе. Баярлалаа. За, 1-р сард хэдэн төгрөгийн борлуулалт хийсэн бэ? Нэг сард нэг 4.2 тэрбум төгрөгийн борлуулалт хийсэн. За, нийт хэдэн гүйлгээ хийсэн бэ? Дийлэнх нь худалдааны гүйлгээ байсан. За, комиссны хэмжээ хэд байсан бэ? Комиссион за 131 сая төгрөгийн цалинтай ажилласан байна нэг сард. За, маань нөгөө багаар ажилласан шүү дээ. Тэгээ багаар ажиллахын давуу тал нь юу вэ? Энэ ташрамд нэрээ багийнхандаа маш их баярлалаа. Нэг сард ингээд бид нар чинь бас хүн болгон ойролцоогоор нэг нэг гүйлгээ гаргасараа ингээд 9 гүйлгээтэй маш амжилттайгаар нэг сарыг давлаа. Remax Mongolia-гийн шилдэг нэгдүгээр агентаар шалгарч чадсандаа маш их баяртай байна. Баярлалаа. За, 20 дугаар сард амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа.